Тэгэхээр эрүүгийн цагдаагийн газрын эдийн засгийн гэмтрэхтэй тэмцэх хилцээхэн болоос манай улсын иргэн УГ-ийн бүлэг этгээдүүд холбогдох хуурамч мөнгөний тэмцэхтэй холбоотой гэмтрэгийг бол илрүүлсэн байна. Тэгэхээр тэд бол сүүлийн 2-3 жилийн хугацаанд бол их хэмжээний хуурамч мөнгөний тэмцэхт одоо үлдэж арилжаанд нэвтрүүлсэн нь олоо тогтогдоод байгаа юм. Тэгэхээр тэд нэр УГ хэрэгээ одоо үлдэхтэй бол одоо хуурамч машин ашиглан ихэвчлэн 20 болон 100,000 төгрөний тэмцэхтүүдийг одоо бас түүз олон төргүүлжлэхний цэг болон мөн одоо хөдөлгөөний ихтэй хүнсний төлхрүүдээр одоо бэлэн мөнгөөгч улмаар одоо задлууж жинхэнэ мөнгөийг авдаг байсан гэдэг нь бол илэрсэн байна. Тэгэхээр энэ гэмтрэхтэй холбоотойс график үзэж та бүхэндээ үзүүлээ. Тэгэхээр 17 сая төгрөг хурамчаар үлдсэн 3 бүлэг этгээдүүдийг бол одоо шалгаж байна. Сэжигтэнүү сүүлийн 2-3 жилд одоо энэхүү хурамч мөнгөийг бол гүйлгэнд гаргасан. Хурамч мөнгөний тэмдэгтээ одоо байж болцшихгүй гэж хэрвээ та таамагдлаж байгаа бол цагдаагийн байгууллагад одоо хандахыг бол цагдаагийн байгууллагын зүгээс бол анхааруулсан байгаа. 3 бүлэг этгээд бүлэглэл биш. 3 бүлэг этгээд буюу нийтдээ 6-7 оны асуудал яригдж байгаа. Тухайн этгээдүүд нь бол Монгол улсын хүчин төгөлдөр төлбөр тооцооны хэрэгслэх 20,000, 10,000 тенге дэвсгэртийг сканердэж хевлээд ингээд гүйлгэнд оруулсан тохиолдлыг бол илрүүлэн холбогдох шалгалтуудыг хийгдээ явуулж байна. За тэгэхээр хуурамч олон жинхэнэ мөнгөийг хэрхэн таних талаар бас үзэгч та бүхэндээ тодорхой мэдээлэл өгье. Тэгэхээр миний арын тэлэгдсэн дээр олон хуурамч олон жинхэнэ мөнгө гэсэн юм хоёр зургийг мөнгө дэвсгэртийг одоо харьцуулсан зураг байгаа. Тэгэхээр миний гарт бол яг одоо энэ 10,000 төгрөгний дэвсгэрт байна. Тэгэхээр энэ хүн мөнгө нь бол жинхэнэ мөнгө байгаа. Тэгэхээр жинхэнэ мөнгөийг бол танихтаа бол бас ингээд гэрэлд ойлгуулж харахад тухайн яг энэ хэсэг дээр бол Чингис хааны бас зураг бол харагддаг. А мөн одоо яг энэ голын дээр бол бас юм гэлтгэр бас юм таних тэмдэг бол байдгаа гэсэн ийм мэдээлэл бол холбогдох албаны зүгээс бол хэлжсэн. Тэгэхээр ер нь сүүлийн одоо 20 жилийн хугацаанд эдгэр иргэд маань бас одоо 10-20 болон 5,000 төгрөнгө задгаад үсгэртүүдийг одоо хуурамч гүйлгэнд оруулсан нь бол цагдаа байгуулгын шалгалтаар бол тогтогдсон байгаа. Харин яг үйлдвэрийн аргаар хуурамч мөнгөнд дэвсгэрт одоо үйлдвэрлсэн тийм тохиолдол цагдаагийн байгууллагууд бол бүртгэгдэж байгаагүй гэдгийг албаны хүмүүсийн зүгээс хэлжсэн юм а. Нэг зүйлийг хэлэхэд бол Монгол улсад яг одоогийн байдлаар бол хуурамч мөнгөнд тэмдэгт дэвсгэртийг үйлдвэрлсэн үйлдвэрлэлийн аргаар хийсэн тохиолдол цагдаагийн байгууллагад бүртгэдэг. Энэ дээр бол хил хамгаалалт тагнуулын ерөнхий газар цагдаагийн байгууллага хамтарсан шалгалтуудыг бол байнгын хийгдэж ингэж явагддаг. Аа зөвхөр хевлэлийн аргаар сканердэж хийсэн энэ тохиолдол бол илрээд ингэ шалгалтын ажиллагаа хийгдэж байна. За тэгэхээр одоо хэргийг бол үргэлжлүүлэн шалгаж байгаа. Хэрв танд одоо бас сэжигтэй тохиолдол илэрх юм бол шууд цагдаагийн байгууллагад бол хандахыг бол цагдаагийн байгууллагын газраас бол онцсон байгаа. Хэрв одоо барьж байгаа мөнгө дэвсгэрт болон гүйлгээнд орсон мөнгө дэвсгэрт ч хуурамч авах юм бол эргэлзэлгүйгээр шууд цагдаагийн байгууллагад бол хандахыг бол өрөөсөн байгаа. Тэгвэл яг хуурамч олоо жинхэнэ мөнгөийг хэрхэн ялгах талаарх мэдээллийг одоо үргэлжлүүлэн та бүхэнд хүргэе. Хуурамч мөнгөийг ихэвчлэн бэлэн мөнгөний гүйлгээ ихсэх үеэр буюу цагаан сар, хүүхдийн баяр гихмит томоохон баярын үеэр зах зээлд гаргадаг байна. Сүүлийн жилүүдийн тоо баримтаас харахад 2006 онд хуурамч мөнгө 2,563,500 төгрөг хэвлснийг илрүүлж устгад оруулсан байна. За харин 2013 онд энэ тоо 25,63,100 төгрөг болжээ. Хуурамч мөнгөийг гэрийн нөхцөлд сканердан хэвлдэг байна. Олон ширхэг 20,000 долоод 10,000-ийн дэвсгэр дотор ганц хоёр орн хуурамч мөнгөгийн хэвчлэг авчулж хуурам эхэлдэг байна. Мөн хотоос захтуу хөдөө орон нутагт шатгуун түгээгүүр хүнсний дэлгүүрт хуурамч мөнгө ихээр илэрдэг байна. Хуурамч мөнгөгийг хэрхэн таньж болох вэ? За хуурамч мөнгөний төмтөд ялангуяа 20,000 төгрөг те 10,000 төгрөг 5,000 төгрөг хамгийн анхны юу нь бол одоо энэ 20,000 гэж байна бол тавгар хээ. Энэ бол ингээ гар ингээл мэдрэмж ингээ таваатсан байж дэх тий. Хамгийн ихний одоо ялах арга нь. Аа тэгээд цаас бол ингээ харахтын чи зүгээр хуурамч нь бол шал өөрийн дуурахгүй юу байхгүй. Энэ бол шажин дуугараа тэгээд энэ дээр гараа өсөхтэй ингээд усан хээ нь одоо ингээ харахлаар Чингис хааны усан хээ ингээ шууд харагдчихж штт. Тэгээ энэ юун дотор бол одоо Монгол энэ 20,000 төгрөгөөр бичсэн бас байна тий. Энэ гэрэл тарангууд. А энэ дээр болохоор 20,000 гэж өссөн үед энэ тийм ууцсан маягтай тийм цэвэр биш айгу ер нь л хийцсэн юм шиг. Тэгээд энэ зург нь усан хээ нь болохоор зэрэг зүгээр нэг юм зурцсан байгаа биз. Тэгэл энэ ялгаал ингээл энээс харагдчиха. За бидний сурвалжлага бүлтийг явьж байгаа. Энэ бол хуурамч 20,000 төгрөний дэвсгэрт ямар нэгэн байдлаар та мөнгөний дэвсгэртээ таниагүй хуурамч мөнгө авсан тохиолдолд Монгол банкнаас гэдэг юм засгийн газраас танд энэ мөнгөний алдагдлыг бол эргүүлж төрдөггүй байгаа. Тэгэхээр үйлдвэрлэлгийн эрхэлдэг хүмүүс болоод хувь эргэд дээр дурдсан дагуу одоо ялгаж таньж авахгүй бол ямар нэгэн байдлаар хохирол
байдал барагдуулах тухай асуудал яригддаг учраас мөнгөн тэмдэгтээ сайн ядлаж бас баттай үүсгэх нь хэрэгтэй гэдгийг онцлох хэрэгтэй. Ялангуяа 10,000, 20,000, 5,000 том дэвсгэрүүд хуурамчаар үлдэгдэж одоо зах зээл дээр гарсаар байна. 2013-тай харьцуулахад 2014 онд хуурамч мөнгөн тэмдэгтийн хэмжээ 2 дахин буурсан буюу 12 сая төгрөг болж буурсан байна. Энэ нь 2013 онд хуурамч мөнгө хэвлэж байсан 3 бүлэг этгээдийг илрүүлсэнтэй холбоотой юм байна. Нэг нь шин, нэг нь хуурамч. Тэгээд ер нь хуурамч мөнгөн тэмдэгтийн эрхлэлээр бид нэн хүлээж аваад тэг хүчингүй тэмдэг дараад ингээд цагдаагийн байгууллага шилжүүлдэг. Цагдаагийн байгууллага энэ эзнийг тодруулаад тэгээд дараагаар нь манад авчирч устдаг ийм жоромтой юм байна. Хуурамч мөнгийг Монгол банк хуурамч хэсгийг нь тогтоох, усгалд оруулах бүр эрхтэй. Монгол улсын мөнгөн дэвсгэрт хөвөн болоод модны орцтой учраас цаасан дээр хэвлсэн хуурамч мөнгнөөс өөр товгор хээтэй ил тод байдаг нь. Мөн нууцлалын тэмдэг нь нарны гэрэлд гэрэлдэж доторх зураг нь харагддаг гихмит харахад барихад хуурамч мөнгө хэсгийг нь таньж болох нь.